Улаанбаатар хотоос энэ сарын 24-нд 4 автобус 160 иргэн татан авсан бол өнөөдөр мөн 4 автобусаар 169 иргэний татан авч орон нутгад ирлээ. Ирж буй иргэдийг Улаанбаатар хотоос суух үед нь харьяалал тус бүрээр нь хуваарлан суулгаж, Хөлнөмөр сумын хяналтын цэгдэр эрүүл мэндийн асуумж, баталгааны хуудас бөглүүлэн, халууны хэмжээ нэвтрүүлснээр мэрэгжлийн байгууллагууд Хэрлэн сумын онцгой комиссын хяналтанд хүлээн авч шууд гэр гэрт нь буулгагч байна. Мөн сумын иргэдийг сумын онцгой комиссаас тусгаалan унаа гаргаж, Тэврийн төвийн гадна зогсолоос шууд сумрууга явахаар зохион байгуулж байна. За өчигдөр бид нар 160 гаруй иргэдэд татан авсан. Өнөөдөр бас 170 иргэндээ татан авч байна. За болон Хөлнөмөр гэсэн зам дагуу сумдуудын одоо иргэдийг бол замд нь халдвар хамгаалтын дэглэмээс хад буулгаж байгаа. За энд бол одоо бас 11 бага хоож авсан ажлын хэсэг ингээд иргэдэд тосч аваад яг иргэдийг одоо айл болгоных нь, гэр болгоных нь, хашаа болгоных нь үүдэнд нь ингээд буулгаад ингээд халдвар хамгаалтын дэглэмээс хад ингээд ажиллаж байгаа байна. Нийслэлээс ирэх иргэдийн хүсэлтийг авч дууссан бөгөөд өнөөдөр орой 26-27-нд иргэдэд татан авчрах юм аа. За ингэснээр нийт 800 гаруй иргэний татан авна. Дорн таймгт ирсэн иргэд өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэгт байгаа хугацаанд Улаанбаатар хот руу эргэж явахгүй болохыг анхааруулж байна. Иргэд PCR шинжилгээ өгсөн ч гэсэн энэ нь яг шинжилгээ өгч байх үед л эрүүл байсныг баталгаажуулж буй хэрэг, харин гэрийн тусгаарлын дэглэмийн дараах давтан шинжилгээний хариугаар халдваргүй гэдэг нь баталгаажна. Иргэдээс хүсэлт авахд бол 510 түн байсан. Тэгэвч дахиж шугам нээсэнтэй бол бүгдэн 330 түн бас нэмж одоо ирэх хүсэлтэд илэрхийлсэн. Ер нь 800 орчим хүний хүсэлтийг шийдвэрлэхийн тулд одоо аймгийн онцгой комисс одоо авторын төв бүхэл төрийн байгууллагууд ажиллаж байна. Үндсэндээ бол өнөөдөр бас орой 4 автобус, маргааш нөгөөдөр гэдэг 3 өдөр бас 4 автобустай ингээд ерөнхийдөө 800 иргэдийг бүгдийн татна гэсэн төлөвлөгөөтэй ажиллаж байна. Улсын онцгой комиссын шийдвэрээр орон нутгад очиж буй иргэдийг гэр гэртэн тусгаарлан 7-14 хоног гэр бүлийн гишүүдийн хамт тусгаарлан ажиллах юм. За ингэхдээ аймгийн засаг даргын захирамжаар гарсан төр журмыг мөрдлөг болгон гэртээ зочин урахгүй хүмбэр тус устай аяг тавг гар нуурын алчуур зэрэг ахуйн хэрэглүүдэд тусгаарлаж 2 цаг тутам агаар сэлгэлтхийн өөригөө ажиллан өдөрт 2 удаа халуунаа хэмжин тэмдэглэл хөтлөх зэрэг халдвар хамгааллын дэглэмийг чанд сахих ёстой. Татан авалтаар ирсэн иргэд гэрийн дэглэм зөрчсөн тохиолдол өчигдөр гарсан. Эдгээр иргэдийг аймгийн онцгой комиссын шийдвэрээр албадан тусгаарлсан бөгөөд тусгаарлтын үед гарах зардлыг тухайн иргэдээс төлүүлж гамшигын тухай хууль, зөрчлийн тухай хуулиар хариуцлага хүлээлгэх юм аа. Иргэдийн тусгаарлалтын дэглэмийн хэрэгжилтэд эрүүл мэнд цагдаа мэрэгжлийн хяналт онцгой байдал сум багийн засаг дараагаа түүний ажлын алба хэсгийн ахлагч улаан залмаан сайн дурын ажилтнууд хөршийн холбоод үүдэггүй аймгийн засаг даргын дэргэдэх агентлаг байгууллагууд нэмэлтээр ажиллаж хяналт тавьж байгаа юм аа. Өчигдөр одоо Улаанбаатар хотоос иргэд ирсэн одоо уулзалтаагаа утсан ч гэдэг юм уу ингээд бас иргэд аригтан цогтоорох юм зөрчлүүд бас гарч эхэлж байгаа. Биднэрт бол бас энэ тал дээр бол бид нар маш их сэтгэл зовж байна. За тэгээд энэ үүднээс одоо ийм дэглэм зөрчиж байгаа иргэдийг бид нар алавдан одоо ингээд аймгийн тусгаалan одоо зассан энэ тусгай байранд ингээд одоо хөл хорог одоо тогтохоор шийдэл ингээд ажиллаж байгаа. Тийм учраас хотоос ирж байгаа иргэд одоо таа бүхэн хүнтэй уулзахгүй. За Чаалсан хотын одоо иргэд маань хотоос ирсэн иргэдтэй уулзахгүй байх тал дээр энэ дээр таахан маш сайн анхаарч ингэж ажиллаач гэж одоо ингэж хүсэе. Зөвхөн одоо өөрсдөө биш энэ Чаалсан хотын нийт иргэдтэй бас одоо энэ өвчин тарах янз бүр юм гарч болно. Улаанбаатар хотод бол одоо голомт нь одоо мэддэхгүй одоо олон газраас гарч байгаа учраас бид нэр одоо энэ сэрэмжлээд байгаа юм аа. Өндөр эрсдэлтэй энэ цаг үед иргэн бүр ухамсартай байж өөрийгөө гэр бүлээ үр хүүхдээ аюул цар тахлаас хамгаалан хариуцлагатай ухамсартай байхыг аймгийн онцгой комиссаас анхааруулж байна.